Чандман Эрдэнэ. Аваалгын өрөөнд бие орлоо. Урсгал усны царгыг нийлээ. Тавиур дээрх сойзон авлаа. Тайвуухан дээр нь аваа төрхлээ. Нээлттэй гойж гусаар сойзон орглоо. Нээлттэй чигтэн шүдэ угаалаа. Тайвуухан шүдэ угаах зуур 5 литр цэвэр ус урслаа. Хэдэн хоромд урсаад өнгөрөх цэвэр ус хэдэн мянган хоолоогоор бохир ус болж урслаа. Хэдэн хувь болтол цэвэрлэгдсэн нь үл мэдэгдэн хатан туул руу хар арчээ цутгаглаа. Аягаа бид угааж байна. Аадар буулгаж угааж байна. Аягны 3-1 усаар угаагаад ахаад жоохон усаар зайлахад болно. Нийслэлчүүд биднийг цэвэр усаар хангах гэж 1 сая цоргыг байнгын устай байлгах гэж хан хинтээс ихтэй тэрэлж туулын хөндийд 200 м газрын гүн зоолттой 200 мэх чадлын ноцоосоор хүний цэвэр усыг хором зогсолтгүй цэвэр усны станц руу шахна. Олоороор ариутгасан тэр усыг хүчирхэг хорин шахуурга төвийн сүлжээ рүү нийлүүлнэ. Нийслэлчүүд бидний усны зохисгүй хэрэглээ нийтийн хүчийг олж туул голыг хоосон сайр болгож байхад нөгөө талд нь төв цэвэрлэхийн талбайд ууршиж ядан илтэж нийслэлчүүд бид эвгүй үнрээр нь ярваан байж амьсгална. Талаар нэг бэлчих 5 хушуумал тартагтаа тулсан хатан туулаас тааваараа уун. Цэвэр усыг зохисгүй ашиглах бидний муу зуршил цэвэр агаар эрүүл малыг хордуулж байна. 5 хушуумалын тараг сүү тарган махыг танихгүй бид сонгон хэрэглэн таны үл анзааран урсгасан цэвэр ус бохирдож та бидний ширээн дээр зүсээ хуйлган тухална. Оогоо түрхэж гараа савнд хооронд нүрээ угааж толон тарах зуураа аяг тавгаа угаахтаа усны соргоо нээж хааж сурцгаая. Зовж зүдэж цоргон дээр ирсэн цэвэр усыг зовлтгүй урсгадаг зохисгүй зуршлаа өөрчилцгүй хүн хэлхээс цаас жижигээс нааш гэдэг шиг хүн бүр хичээвэл цэвэр усандаа аригтай ханддаг болно. Хан хурмастаас ихтэй хатан туулаар тээгдэж газрын гүн төрөмтлөгдсөн хүний цэвэр усаа ганцгаая.